Одоо юу болох гээд байна? Яг зөн билгийн талаанд орох гэж байгаа юм шиг мэдрэмж төрөөд байна гэдэг. Цаддаг биш. За хий юм баг. За хосоо ах нараа зовоорой. Аа айгүй муу хайр бах бах. Эхнээс нь жоохон ногчин дарна. За сайхан шинж. Хамтлаа юм юм байх юм. Бидний урилгыг хүлээн авч энд хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. X Mav шоунд тавтай морил. Оролцогчид гурван багт хуваагдаж 4 өдрийн турш X Mav шоуны дүрмээр тоглож хоорондоо оноо цуглуулан өрсөлдөх болно. Хамгийн их оноотой баг ялагч болж 10 сая төгрөгийн эзэн болох юм. Оролцогчид шар, цэнхэр, улаан гэсэн картнаас сугалан өөрт таарсан картаараа багтаа хуваарилагдан байрандаа орцгооно. Нэвтрүүлгийн 4 1 Оролцогчид бүгд утас болон электрон зүйлсийг ашиглахгүй байх. 4 2 Өрсөлдөгч баг тэмцээнд оролцож байх хугацаанд биед хүрэлгүй үг хэллэгээр саад учруулж болох юм. Ингээд X Mav шоу эхлэхэд бэлэн боллоо. За. Сайн байна уу? За улаан баг. За. Шар баг. Ой, чи ямар гоё юм бэ? Оо за. Ёстой гоё тухтай юм шүү дээ. За ингээд их чи амьдраад ээж тэ. За авин санаа. Алыг. Ямар гоё. Сайн уу? Яа. Яа. Улаан. Хамгийн туршлагатай хүн тэнэг. Аль туршлагатай гэдэг. Джерри цүккээр наашилж ах чинь. Үүшээ Джерри нүдэг юм шүү. Алив ах нь онгойлгож өгье. Цэнхэр юм уу? Яа, яг яриа сууж байсан шүү. Лаан баг. Одоо бодвол бас нэг багийн нэр мэр гэж бас байх байх тий. Тийм, багийн нэр. Яа. Яа, нэрээ дурдаагүй хөө ороод ирлээ шүү. Би бүр тэгтээ ганцаахтай болчих болоо гэж би бодоод ч нэр ингэсэн. За амар амар. За за. За одоо зүйлээд. За. Амжилт амжилт амжилт. За ингээд За өдрөө дэлхий. Шар баг Шар. хүртлээ. Цэвэн дээрээ Big Show. Ой! За. За самбаа ороод ирлээ. За за гурван дээр байна тий. За алаа. Аа, огч ярина амар баг бүрдсэн. Амар баг юм шүү ээ. Окей За, окей. гурвуулаа гурван. За. Let's go let's go. Зүйлээд өгье. За сайн байцгаана уу, улаан баг байна. За ямар ч байсан багийнхаа гишүүдэд бол сэтгэл ханамжтай байгаа. Манай багийн гишүүн Хосоо, Хулуу хоёр байгаа. За тэгээ бид нар бол тактикаа бол боловсруулсан. Мэдээж багтаа бол 100% сэтгэл хангалуун байгаа. Хамгийн олон одоо скиллтэй, хамгийн өндөр чадамжтай. Тэгээ дээрэс нь нуруулаг өндөр баг байлээ. За манай баг ярилцж байгаад манай Джерри маань багийнхаа нэрийг санал болгож гаргаж ирсэн. Blues гэдэг нэр өгсөн. Нөгөө Монголз гэдэг шиг те. Blues гэдэг нэр багтаа нэр өгсөн. Энэ шоуны маань дүрмэнд нь бусад баг яг ингээд тэмцээндээ оролцож байхад бол одоо гар хөлөөрөө одоо эсэргүүцэл үзүүлэхгүй ч гэсэн ам одоо юу гэдэг те тийм эсэргүүцэл дайралт бол үзүүлж болно гэсэн тэрэн дээрээ бол одоо манай баг одоо. Улаан галзуу ажиллана гэж одоо бол бодож байгаа миний хувьд. Аа за, надад хуланд бол хандаж хэлэх бүр нэлээд хэдэн үг байна. Бид тэр уг нь бол аягүй сайн найзууд байхгүй юу. Тэгээ нэг шоунд орох гэж байгаа хайлчих чаа гэж ерөөсөө хэлэхгүй байсан. Тэгээ сая энд таарлаа. Тэгээд ийм ч найз гэж одоо юу ах вэ? Би бол одоо Хуланд зүгээр аваарай л гэж хэлээ. Амжилт багийнхандаа амжилт, бусад багийнхандаа тэгээд та нар тэгээд тэсэхийгээл тэмцээн уралдаанд орчихгүй дээ. Тэгээд бид нар бол ална. Өөр хэлэх юм байхгүй. Тэгээ ер нь бол аймар сэтгэл өндөр байгаа. Тэгээд ер нь бол ялах гэж ирсэн. Бид нар тэгээ дотроо мөнгө хуваацсан байгаа. Тий. Тэгээ ерөөсөө хоорондоо яриа хуваацсан байна. Амина маань, би Аминадаа хайртай хандна. Тэгээд ийм ч найз гэж одоо юу ах вэ? Би бол одоо Хуланд зүгээр аваарай л гэж хэлээ. Аа, Аминагаа ялна гэдэг байгаа шүү дээ. Ганзуугийн багтаа, Батушкагийн багтаа аль алинд нь амжилтыг хүсье. Шар баг бол амжихгүй шүү гэж хэлье да. Манай шоуны нэр бол өөрөө X MAF гэдэг нэртэй. За. Тэгэхээр та яг үнэндээ улаан багийн гишүүн биш. Өө, тийм үү? Та бол цэнхэр багийн гишүүн, улаан багийн урвагч. Аа, тийм юм байгаа юм уу? Баг дотроо юу? Аа? Юу болчих вэ? Тэгэхээр та цэнхэр багийн урвагч, шар багийн гишүүн гэсэн үг юм. Би юу гэсэн үг? Тэгэхээр та үндсэндээ улаан баг. Улаан багийн гишүүн, шар багийн урвагч. Тэгэхээр та тэмцээн бүрт шар багт саад учруулж онооноос нь доош татаж чадах юм бол өөрийн улаан багтаа 0.5 оноог авна гэсэн үг юм. Тэгээд анхааруулж хэлэхэд таныг урвагч гэдгийг хэн ч мэдэхгүй. Та бас үүнийг чандлан нууцлах ёстой. Өө. Энэ зүгээр урвагчаа сольж болох уу? Өө, би чи өстө хоёр хүү сэтгэлээр өстө багаа ингэн түрүүлнэ гэсэн чи юу болж вэ? Тэгвэл энэ ч өстө харин тэгвэл би багаа түрүүлэхгүй байх ёстой юм биш. Тэгэхээр та шар багаа л түрүүлүүлэхийн төлөө хичээх ёстой. Тэр шар баг нөгөө мөнгө авчих бол над яг надтай байх юм уу? <laughs> Энэ чи харин сонирхолтой юм шүү. Нэг өстө би чи одоо сөрөг тагнуул байх нь шүү. Би ч одоо улаан баг өстө багаараа ална мална гээд нөгөө шүү дээ. Айгүй гоё урам зориг өгчихсөн. Тэгээд тэгээ үндсэндээ бол миний баг бол цэнхэр баг юм биш үү тий. Аа, тэгээд би цэнхэр багийн төлөө л өрсөлдөх юм байна тий. Би сая багийн хурал дээр аймар том том ярьсан шүү дээ. Зүгээр асуудалгүй. Тийм байвал би хийчихье. Аа, тэгье гэсэн. Одоо тэгээд тэднийг хийж чадахгүй болох нь дээ. Яа, энэ чи харин өстө шар ус бус бол явчлаа шүү. Юу болох вэ энэ ч. Аа, ийм нэвтрүүлэг байсан юм би аймар юм биш үү. За, ойлголоо. Тэгэхээр манай цэнхэр баг ална. Амжилт багийнхандаа амжилт, бусад багийнхандаа тэгээд та нар тэгээд тэсэхийгээл тэмцээн уралдаанд орчихгүй дээ. Тэгээд бид нар бол ална. Өөр хэлэх юм байхгүй. Айгүй муухай шууд урвчлаа шүү те. Яг гоё улаан хувцастай улаан малгайтай орж ирээд. За тэгээд тэгвэл Red Rock-ийнхан бол ер нь ялахгүй. Манай цэнхэр баг ялна. Тэгээ манай цэнхэр багийн ямар нэртэй баг байх нь уу? Тэгээд цэнхэр багаа би сэтгэл зүрхээрээ та нартайгаа хамт шүү. За, шар багийнхан минь та нар хийдгээ хий. Би чимээгүйхэн баг дотроо хийдгээ хийгээд цөмөөрөө түрүүлнэ. Яа, алах юм. За, амжилт манайхаа. За, тэгээд шар багийнхаа хоёр гишүүнээс юм түрүүнд тэгээд уучлаарай. Энэ найруулагч чинь л өөрөө ингэ гэсэн шүү. За, өнгөрсөө дүүрс. <laughs> Муу хүн болчлоо. Би ёстой уг нь аюу ёстой энэ хоёрыг газар гიშгүүлэхгүй гэж бодсон шүү дээ. За, амжилт. Нэлээ аюу бадрангуй сууж ирсэн. Одоо жоо хурны ч юу яа. За, ингээд X MAF нэвтрүүлгийн хамгийн эхний тэмцээн одоо эхлэхэд бэлэн болсон байна. За, тэгээ багууд маань тус тусдаа өөр өөрсдийнхээ багийн нэрийг хэлсэн байгаа. За, тэгээд бас уриагаа бас гаргасан байгаа гэж найдаж байна. Тэгээд эхнээсээ ямар тач тэгээ бусад багийнхандаа бас ингээ гайхуулаад сайхан нэрээ зоригтой чанга хэлээд дээрэс нь уриагаа бас бусад багийнхаа айтал нэг сайхан хэлээд өгөөч. Эхнээсээ одоо цэнхэр багаас эхлэе. Алив харъя. За айлгаад. Алив. Манай багийн нэр Блүз. Манай багийн уриа Хөх тэнгэр ивэ. Ивэж шүү. Бусад багийнхан нөгөө хоорондоо өрсөлдөөн. Шоконд орчлоо. Шок. Би өрөө юм уу? Юу юу байж юм бэ? Өрөө юм уу? Блүз. Блүз. Монгол гэж мэдэхгүй та нар. Монгол. Блүз. Аа. Биднийх одоо олж байгаа юм байна. Манай багийн нэр Red Storm. Манай багийн уриа Асна, ална, ялна. Яа. Тэмцээний зөв сонгож авч ирсэн үү? Аа, за. Өөрийнхөө өрөө мөрөөнөөс жоох ичээд ах шиг байна. Дөрөө. Одоо яаж хэллээ л гээд одоо. Одоо Одоо гэхдээ жоохон ичээд байна яа. Өрөөнөөсөө ичээд байна. Аймар бэлэглэлтэй болоод байна. Одоо санамсаргүй бид нар ингээ зогссон байхгүй. Одоо чи өвлийн олимп болж байгаа тий. Алтан медаль яаж зогсдог билээ тий. Яа ингээ бодлоо. Яа ингээ зогсчихдээ шүү дээ алтан медаль юм. 10 сая бол асуудал. Тэгээ одоо бидний малгайг хардаа. За одоо манай өрөө манай багийн нэр гэж яахгүй. Ай туга, аюу туга бид Аватар! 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 Яа. А бидний уриа бол Тэнгэрээс дээш 3 метрт. Үгүй энэ танай багш нэг л хүнтэй юм уу? Юу болчихваа сая? Юу гэж вэ? Яг юу? За босоо Өрөө дотор чи нэр нь яваад байна уу? Нэр нь дотор чи өөрөө. За тэгэхээр манай эмэгтэйчүүд маань нэг хоорондоо ярилцаад бас дээл өмсцгөөсөн байна. Та нар яг ямар тэмцээнд ирнэ гэж бодоод дээл өмсцгөөсөн бэ? Аа ингэсэн. Ямар ч дарахгүй лээ гэж бодсон. Ямар ч даалгавар байсан гадаа юм чинь дарж л таараа. Дарж л таараа. Гэхдээ асуудалгүй. Болохгүй бол тайлаад юм байна да. Буцаа тайлаад хамгийн урт үүсэх гэвэл одоо би бол 80 юм тайлна. Мангар олон давхад давхалцсан байгаа. За тэгэхээр эхнийхээ тэмцээнийг та бүхэн тайлбарлах байна. За энэ тэмцээн маань бөөхэй тэмцээн байгаа. За багийнхаа аль нэг гишүүнүүдийг бөөхөйнийхээ метр метр дээр бол байршуулна, байрлуулна. За эхлээд барианаас гарахдаа хувинтай ус аваад хамгийн эхний оролцогч маань нохой чарган дээр тавина. Нохой чаргаа өөрөө удирдаад дараагийн байнд ирнэ. Дараагийн байн дээр морин чаргатай хоёр дахь гишүүн хүлээнэ. За нохой чарга дээрээс нөгөө усыг аваад морин чарга дээрээ тавина. Өөрөө морин чаргаа удирдаад гурав дахь гишүүн дээр ирнэ. Гурав дахь гишүүн ямар учиртай хүн бэ гэхээр конькийг өмссөн байна. За нийт конькитай хүн 100 метрийн турш цаашаагаа явж барианд очино. За тэрхүү усыг халигж салхигүй яг анхныхаар нь очоод эсвэл хамгийн их устай баг хожино гэсэн үг. Энэ бол 3 онооны тэмцээн байгаа. За тэгэхээр багууд хэн хэнийг хаана хаана яаж яаж байрлуулахаа өөрсдөө шийдэнэ. За ямар ч тач багийн ахлагч нар бол байгаа ах тийм үү? За багийн ахлагч нарыгаа одоо урьж байна. Би тааш. Өө! Цэнхэр багийн ахлагч. Түш. Хосоо. Конькидээ хэрээ. Би ярьж За. Одоо дараалал сонго. За энэ бол зүгээр шударгаар та гурав маань хуруулаад хэнээсээ эхлэхээ шийдэж. За. За. За, хай чулуу давуу. Чү. 2 3. Манайхаас эхлэх юм уу? Ялснаас хойш шүү. Хожигдсоноос эхэлсэн шүү дээ. Юу яриад байгаа. Манай хамгийн сүүл багууд маань өөрсдөө шийдээрэй. Манай Тийм үү. За окей. Окей. За. За бүгдээрэнд нь амжилт амжилт манайхаа ингээд бөөж шүү дээ. Сайн зүгээр хотхон дээр. За амжилт За тэгээд баяр хөөр зөхгүй. За би бол яг ингээд та нарыг харахад бол Улаан багийн үнэнч гишүүн байгаа. Red Storm-ийн. Яг миний гол баг бол. Цэнхэр баг байгаа. Яаж яхад манай цэнхэр баг шал явахгүй нэр өгсөн юм. Блүүз мөлүүз ч гэж. За тэгээ ямар ч байсан X-Men. Би бол одоо шууд усаа асгаал эхэлчмээр байна. Тэгээд одоо дөнгөж эхэлж байгаа болохоор бас болох энэ хааштай угаасаа би нохоогоо жоохон хүчтэй л туугаа явчихад аяндаа ус маань ингээл цохигдоол асгачих юм байна. Тийм болохоор эсчээр нь явуулаад тэгэл асгая гэж бодож байна. Тэгээд улаан багийнхаа уучлаарай. Тэгтээ хогчнэ гэдэг. Оо, 200 г асгачлаа. Go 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 go! Эби яваарай яваарай яваарай. Эби эби. Яваарай яваарай. Danny stop! Danny stop! Danny stop! Stop! Яа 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 яа. Энэ чи хүн хорлох биш. Өөрөө өөхөх гээд байна шүү дээ. Эби эби яваарай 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 яваарай. Go go go! Danny яваарай. Danny яваа. Danny go! Danny go! Danny! Danny go! Go! Манай ганцаарх маань тэнд орилж чадлаа л. Гомчтой! Чү, шэ. Хөч! Go! Danny go go! Danny go! Danny! Slow, slow. Danny! Сайн ухаа, сайн ухаа. Сайн ухаа. Stop stop stop! Danny go! Danny! Нохой маань. За. Чөө. Чү. Чү. Амина яв. Өөрөө гүгээрээ, өөрөө гүгээрээ, гүгээрээ, гүгээрээ. Охтой хариулж чаа. За. Жаач. За. Бүгд нэрээ. Бүгд. Чадсан шүү. Болгоомжтой болгоомжтой төрөө. Төрөө. Тайван байх шүү, тайван байх шүү. Барайж барайж. Шууд хийх юм уу шиг. Юу сүүлийн тавианы ачаа он гэдэг шүү дээ. Ядаж орохгүй юм болов. Джерри! Джерри чи. Джерри! Айдуу шүү. Дуу гаргах Түрүү хийсэн. Тэгээд яах вэ? Мултар! Яг хийхдээ гадуур асчваа. Оо үгүй ээ штэ. Эдний барьж явуулсан нь л тийм юм байна. Оо доош. Ээ, бараг ичээ. Бараг ичээ. Би үедээ Гэж хэрчмээ. Ээ за 50. Тэнцвэр бол. Бонзор! Шүүгөө шүүгөө. Болцоо! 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 Хэдэн грамм юм? Болцоо! Грам яа. Манай эмэгтэй чинь морин чиглэж өгөхгүй. Сайн, чанар мундаг. Гурван Чанар мундаг. кенки. Чанар мундаг. Кенки. 43. Наад чи ямар ч юу гулгах бол байхгүй байгаа. Байна байна байна. Аа тэгсээ чи сая. Бүс болтол явлаа шүү. За ямар ч байсан Өөрөө цаанаасаа дайсан болов санагдаад тийм байна. Гой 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 гой. Манай дараагийн хэсэг дээр нэг чарна. Нээжлээ шүү дээ. За саяны тэмцээн бол үнэхээр сонирхолтой тэмцээн байлаа. Тэгээ одоо манай нөгөө нохойн чарганы хэсэг дээр бол Ганзаа ах маань хуваарилагдсан. Тэгээд Ганзаа ах маань аймар хилтэй юм билээ. Go go гэж орилоод тэнд ерөөсөө нохой бараг дуугарахгүй Ганзаа ах маань дуугарсаар байгаад авчирсан. Сугалаа бас аягүй их хамааралтай байсан. Эхний хоёр багийг хараад тэгээд туршлагажаад яг үндсэн сүүлийн дүгнэлт бид нар бол яарах нь чухал биш. Усаа асгахгүй байх нь чухлаа гэдээ хамгийн сүүлд манайх хожлоо. Ер нь бол манайх маш сайн оролцлоо. Тэгээд дээрэс нь аягүй том эрсдэл гарсан ч гэсэндээ манай хүнийг нөгөө морин аваад давхисан ч гэсэндээ усаа маш сайн хамгааллаа. Тэгээ ер нь бол одоо дүн яаж ч гарсан байсан бид нар бол яг үнэндээ тэр цаад гарааг бол түрүүлсэн. Бид нар бол дотороо түрүүлсэн. За тэгээд тэмцээн эхлүүлэхэд бол маш их асуудалтай байлаа. Би бол бас энэ багийнхаа төлөө бас сэтгэл зүрхээ гаргаж явж байгаа хүний хувьд хэлэхэд юм эхлүүлсэн гэдэг бол ёстой хэцүү юм байлээ. Улаан багийнхан уучлаарай. Тэгтээ хогчнэ гэдэг байхгүй. Тэр нохойг удирдах биш, нохойг би удирдах биш, нохой маань намайг бараг удирдсаар байгаа таарс. Би ёстой яг нохойн гөлөг шиг л явлаа нээрээ. Чанга юм байлээ шүү. Юу юм бэлээ? Ахлагчдаа баярлалаа. Зүгээр би хуруудахдаа бол янзын хуруудсан л та. Тэгэхээр бусад багийн ахлагч одоо зарим хуруугаа тайр. Аймар ширүүтэй. За за. Дараагийн тэмцээнд амжилт хүсье. Амжилт! Өрсөлдөгч багууд бол ерөнхийдөө бид хэд нөгөө яг өнөөдөр анх тэмцээн эхэлж байгаа учраас бүгд хичээлээ те. Тэгээ бусад багийнхандаа бүгдэнд нь амжилт хүсье. Ингээд асна, ална, ялна. Тэгээд бусад багийнхандаа хэлэхэд өшөө хичээ, өшөө зүтг, хөдөлмөрлө. Аа? Оролцогчид хоёр дахь тэмцээндээ ороход бэлэн болсон байна. Энэхүү тэмцээн нь хурд, хүч, овсгой самбаа шаардсан тэмцээн юм. Ингээд тэмцээний дүрэм 1. Оролцогчид хар зураасны гадуур тойрон бүжиглэнэ. Ая зогсоход таавчгийг хэн түрүүлж авсан нь зүүн хөлөндөө өмснө. Дүрэм 2. Ая зогссоны дараа шүгэл дуугартал бусдын таавчгийг булааж авч болно. Дүрэм 3. Шүгэл дуугарсан тохиолдолд бүгд байрандаа зогсож таавчигтай үлдсэн хүмүүс дараагийн үе рүү орно. Хааш харих вэ?. Аа нэг нь. Аа бариад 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 шүү. За бариад гарнаас уу гарнаас уу. Наад хоёр. Өмсөө! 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 Джерри ямар сэргэлэн юм бэ? Чамгаа чамгаа. Хэн юм бэ? Манай барьчих юм шүү дээ. Хоёр штэ манай. Би ч өмсөөгүй. Манайд хоёр штэ. Манай. Ааш. Би сая нэг өмссөн байсан. Барьж. Хөлнөөс тайлж шүү дээ. За манай хоёр. Шар баг 2. Хөөш баг 2. Энэ дээр ингээ ярилцаад эсвэл цаашаа үйлчлэх юм чи. Би дөө cancel даад би явчих. Хоёр нэгтэй болсон. Оо тэр шилжүүл болохгүй. Шилжүүлэхгүй. Үгүй сая бид хоёр дундаа барьсан байсан шүү дээ. Би голынхыг барьсан байсан байхгүй. Хулаа авсан байсан. Хулаа авсан. Хамгийн голоос нь центрээс барьсан байсан. Бид нар цавдаар тав чи шилжүүллээ шүү. Усан чивээгүй. За за за. Бариул. За за окей. Яа, Джерри далуулчлаа шүү. Сая Сайн танаас өмсөн үү? Аа. Надаас Би бүр өмссөн заа бүр хоёрыг барьж явж байгаа шүү дээ. Та тэгээ яац юм? Үгүй ингэсэн байсан чинь хөл өргөд. Аа. Хоёрдугаар үе. Оролцогчид оймс булаацалдан баруун хөлөндөө өмсөх ёстой. Яваач. Аа яа. Гараа гараа. Сандрахгүй төрөө сандрахгүй сандрахгүй. Хаслаа гинэ. Хүчлээрээ хүчлэхгүй шүү. Ганцаа юм руугаа control доор гадуур явах юм шиг харагдаад. Би гоё хүчилж бол аймар сандралаа айл. Чи хаяа. Энэ ийшээ хоёр хоолой юм шүү. Одоо барьж аваад өрсөлдөхгүй гэж байна. Шат хоёр биш үү? Шат хоёр. Өмсөө үлдээ ингэ будааж авах болон ингэ хийгээд байж байгаа болдсон шүү дээ. Шарыг ав. Чи зөвхөн яаж байгаа чи? Шарыг ав. Шарыг ав. Баригч. Шарыг барь, шарыг. Нухаан баг маань хасагдлаа. За манай шийдэл. Яа наасан. Батушка! Батушка! Одоо тэгээ гарна шүү дээ. За болчихлоо шүү дээ. Ингээ тэгэхээр цаг явна шүү дээ. Цаг явж байгаа шүү дээ. Цаг явж байгаа. Тэгээ угаасаа тодорхой яг л ийм юм. Тодорхой. Тодорхой одоо. Яах юм? Болсон яахгүй. За уйсан уу? Уягаа сайн уйсан уу чи? Алса алса. Шар алса. Хосоо чи яг хэний талд байгаа юм? Баг чинь хасагчаад байхад өөр баг дэмжиж яваад. Чи. Сүүлээ би уур үрээд байна. Би бүр гурван хавчид барьцаа явж исэн юм шүү дээ. Гой гой. Сүүлдэг бол аймар. Сүүлдэг аймар. Ингээ байж чи тэд алга болоо гэсэн. Гэхдээ өндөр хүмүүс өөр юм те. Нэг сүхэтэтэй ч биш те өндөртөө л авчлаа мэн. Түрүүний хүртсэн үү? Өнөөдөр ингээ хамгийн эхний өдөр маань дуусах гэж байна. Тэгээд сүүлийн тэмцээн бол үнэхээр чанга байлаа. Багууд бол яалтчгүй <coughs> бүгдээрээ маш эн тэнцүү хуваагдсан гэдгийг бол яг сүүлийн тэмцээнээр харсан байх. Энэ нөгөө сандал тойрдог тоглоомыг одоо шинэ жилээр ч гэсэндээ аюул их юм тоглолдог байсан. Өөрсдөө ч гэсэндээ бас бага байхдаа тоглол 10 жил мэлдээ тоглодог байсан. Энэ нөгөө минийхээр бол тоглох тактик нөгөө DJ аяа зогсохдоо нэгээс хоёр зогсохдоо яадаг вэ? Яг нэг юмн дээрээ юм автоматар тархинд нь сууж юм шиг гээд яг тэрэн дээрээ зогсоод байгаа байхгүй сонсоо. Яг тэрэн дээрээ хоёр удаа зогсоолоо. Яг нэг зогсоосон темпэн дээрээ. За яа бол ёстой чадлаараа л үзлээ. Тэгээд юу болсныг мэдэхгүй. Одоо ерөөс юу ч санахгүй байна. Ямар ч хэсэг ингээл бөөнөр ирээл үсдүүлж мүсдүүлээл тэгэл ямар ч хэсэг нэг юм эхнийх дээр арай ч авч үлдээл хоёр дахь дээрээ амь авч үлдэж чадаагүй. Тэгээд зүгээр манай баг явн чангарна. Тэгээд маргаашнаас бүр хүчтэй баг болох байхаа гэж бодож байна. Тэгээд би бол яагаад ч бяраараа дийлэхгүй, өндрөөрөө дийлэхгүй, уртаараа дийлэхгүй байж болох боломжтой хувилбараар хосоохоос авсан. Тавчгаараа нэг амьд гарлаа. Тэгээ манай багийн хувьд бол үнэхээр сайн байлаа. Анхаарах юм гэх юм бол одоо араа их сайн харах ёстой юм байна. Анхааралтай байх ёстой юм байна. Тэгээ дараа тэмцээнээр хурдан байх ёстой юм байна. Тэгээд ингээд ээлжилж гаргадаг тэмцээнүүд байх юм бол хуваарилалтаа маш зөв хийх ёстой юм байна гэдэг л бодолтой байна даа. Нөгөө багт амжилт хүсье, багийнхандаа бүр их амжилт хүсье. Маргааш бүгдээрээ нэг баг болоод улам илүү хичээгээд алнаа гэж хэлье. Өнөөдрийн тэмцээнд улаан баг оноо авч чадаагүй тул шийтгүүлэхээр боллоо. Ингээд шийтгэлтэй танилцъя. Багийн гишүүд амандаа ус хийсэн байх ба өөд өөдөөсөө харан тойрон сууна. Тэд. Нэг нэгнийхээ хөлөнд байгаа хатуу резинийг нүдээ боосон байдалтайгаар зэрэг татах юм. Хэрэв амнаасаа ус гаргасан тохиолдолд амжилттай биелүүлээгүй гэж үзэн 0.5 оноог багаас хасна. Өөрийгөө хар. Алдаа. Хасаараа явсан шүү. За хасах 5 оноо. Багийн ахлагч нь ямар? Ямар хогш өвдөж байгаа юм. Яг дуулдаггүй ус байж. Гурван баримт болчихсон. Юу? Дахиад ус байна. Хийхгүй гурван удаа. Сардаг нэг доо. Харин хулангаас би байхдаа яадгийг би ганц юм гүр ингээд Шүү болоогүй шүү дээ. За. За агаар шиндээсээ буугаарай. Багаасаа аваарай. Чи хөгжингүй инээд хүрээдээд миний бүр бүгд л ганцхан хоёр бүр урдаас пургаад бүр илгийн нас ёо. Чи зөөлхөн тэгж болдоггүй юм уу чи? Зөөлхөн тэгсэн шүү дээ сая. Зөөлхөн тэгсэн шүү дээ. Оо хоордоо хангалттай тоглоо. Та сая бүр аймар зөөлхөн тэгсэн шүү дээ сая. Би багаас л ядахгүй. Би бүр энийг би бүр ингэж инээхгүй тэгж байгаа чи надад өстэй юм. Өөрийгөө хэлээч. Өрөө маань аягүй болчлоо. А би юу Өөрийгөө шийдвэрлэж. За. Уур хүрээтэй нэ. Өөрийгөө хэлчихээ яа тийм гоё л шүү дээ. Юу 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 Асна. Ална ялна. Ундрна ялална ш. Унтарна. Наа чи сая бараг пургаад унтраагаад байсан урдаас бүр. За өөрийгөө хэлье. За. За яг хөө эхний өдөр шүү дээ. Яг ямар хамаатай энэ шал байхгүй шүү дээ. За. За. Цэлдээд яг та бацаа. За яг ямар Асна ална ялна. Яа асаа. Яа за яа тийм бэ? Яа тийм. Шал байхгүй. Яа тийм бэ? Яа тийм өгсөн. Зөв багаас уусан юм байна. Яа. Энэ бол авьяас мухлаг оролцогч нар хүссэн зүйлээ авьяасаа үзүүлж худалдан авалт хийх боломжтой юм. За. За, эн чинь жинхэнээсээ дэлгүүр биш дээ. За энэ чинь Хүүчиж авангуудаа ямар шарсан байхгүй. Ундаа байна, жүүс байна. Тийш очиж ойртол л доо. Ойрч болох юм уу? Харж болох Болно шүү дээ. Яв гэсэн шүү дээ. Очоод үз гэсэн шүү дээ. Яваач тээ үзэж чадчих. Чихэр байна. Гоймон Сайн байцгаана уу? За сайн. Сайн байна уу? За манай дэлгүүр тавтай морил. Баярлалаа. Аа би нөхний тайлан шүү дээ. Парек явах юм байна. Аа юу идэх вэ? Юу идэх вэ? Жантай гоймон ч бас л гоё шүү дээ. Багаараа юу идэх юм авах болов уу? Аа? Авах болов уу? Багаараа шүсээ зэлгээд. Удахгүй аяас Чи шүү дээ. Одоо авьяасаа үзүүлж л авна штэ надаас. Нэг ундаа, нэг гоймон. Нэг Авьяасыг чинь шалгаад та нар бүх авах юмнуудаа. Шүлгэн дээр ямар авьяас? Гэхдээ ерөөсөө эндээс авах бүх юмнуудаа л авьяасаараа ер нь авна л гэсэн үг. Ямар ч жишээлбэл энэ шүлэг авахад Батушках уйлах гэж байгаа байхгүй болох уу? Аймар их уйлах гэдэг байгаа байхгүй. Аймар уйлах гэдэг байгаа байхгүй. Тэгээд нэг Тэр будаа юм уу? Тэгээд энэ шүлнээс уучих юм. Будаа юм уу? Энэ балаан байцал те. А давхар будаатай юм уу? Амталсан будаа юм биш те. Тийм. Оо, будаатай юм шүү дээ. Дотроо будаатай юм уу? Дотроо будаатай тийм. Оо, тэр чинь гоё юм байна. Хөөе, бид нар пранк хийгээд байгаа юм шүү. Энэ бас чипс байгаа шүү. За тийм за баг юу Пороороо байна гэдэг байхгүй. Пороороо ундаач. Алуу явъя. Оноо ёо, оноо. Салгалаач өлссөн. Өлссөн. Туглаа шиг мөрөг. Оноо байж шүү дээ. Тэг журамтай баймаар байна. Биш за тэгээ одоо бүгд л өлсөж байгаа яг 0.5 үлдсэн ба тэрийг бас хасъя. Юу яа тү? Шот. Хинээс хинээс эхлэх юм. Манайх бол анх юмнуудаа тохирч шүү. Шодоод хуруулаад ч юм уу гуравт орсон. Тэгэхээр бас юмных нь тоо хэмжээ гайгүй юм чинь бол юу гайгүй те. Авьяастайгаараа бид нарыг Авьяас чинь үнэхээр сайн байх юм бол би та нарыг хүссэн бүх барааг өгч байна. Аа, худалдагч бас шийдэх юм байна шүү дээ. Би шийднэ. Худалдагч бас шийдэх юм биш үү таны. Надад таалагдах ёстой. Таны авьяас гэдэг Та юу дуртай вэ? Хаагаад юу хийх вэ? Дэлгүүрээ хаагаарай. Та шүлгэнд дуртай юу? Та шүлгэнд дуртай юу? Та шүлгэнд дуртай юу? Та шүлгэнд дуртай юу? Тэгж орж ирсэн. За хаанаас эхлэе? За, за 1 2 3 явчих уу? За. За, нэг ч шөл үлдээхгүй авч болох уу? Эдний энэ хоёр багийнхандаа юм үлдээхгүй авч болох уу? Болно. Үнэхээр яг намайг надад таалагдах. Юу хийх вэ? Юу хийх вэ? Бүжиглэх үү яах вэ? Hotline. За дараалалаараа явъя. Шар багаас эхэлье. Аа, шар багаас эхэлье гэнэ. Шарнахыг таалж байна. Таалж байна. Баяр хүргэе. Вау. Манайхаас эхэлье. За манайхын татаа зогсъё. Тэр ийш. За тэгэхээр би та гуравт даалгавар өгье. За. Оо за. За нэг нь уртын дуу дуулнаа. Эсвэл ардын дуу дуулнаа. А нэг нь биелье. А нөгөөх нь ритм цохих уу? Тэ? Аха. Эсвэл рэп бүжиглэе. За. Ардын дуун дээр нь юм уу? Тий. Нэг нь биелнэ, нэг нь рэп бүжиглэнэ. 30 секунд хугацаа өгч болох уу? Тий 30 секунд. За. Оо за. За та Тэгэхээр тана. Та ингээд За би өөрөө. За яа түлээ. Төхөрвөн настай халиуны дөрөө чигээд чатруулна хүү. За би гурав гэж. Гурав авах гэж. За та юу авъя гэлээ? Би алаа. Алаа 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 тий. Та юу авна гэлээ? Жантайгам. Та? Будаа нөгөө нэг тий улаан байцаатай будаа. Далайн байцаа. Аль нь билээ? За. За. Аа баяр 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 баяр. За дараагийн удаа хичээгээрэй. За. Ёстой мэдэхгүй чадахгүй юмыг мань хийгээд. Та айгүй гоё ярьлаа шүү дээ. За за. Айгүй авьяастай юм. За би чи хийх юм байна. Нэг хэлэхгүй. Танай багийг бол энэ хүн алж байна. Аймар ёо. Алж шүү. За дараагийн баг хөх баг. Хөх баг гэнэ. За. 3 2 1. Загварын ертөнцөөр аялцгаая. Убан та нарт хэлдэг шүү. Чолгоо молгоо чолгоо. Та нар дуул муу Би та нарт даалгавар өгөөгүй байгаа. Даалгавар өгөөгүй байгаа. Даалгавар өгөөгүй байгаа. Та нарт даалгавар өгөөгүй байгаа. Даалгавар өгөөд байгаа юм уу? Хэдүүлээ бүтээгдэхүүнээ сонгоо. Алийг авмаар байна? Нүрийг умарчлаа. За та юу авах вэ? Өөртөө итгэлтэй явсан юм зоо. За. За бүтээгдэхүүнээс олсон. Юм авахгүй. Болж. Болон чи. Йоо ямар аймар удаан юм бэ? Хурдлаа. Гоё ритмтэй. Элэгэр зүрхээ. Гай болоод. Би чи сонгодог. Яваа яваа штэ. Ганцхан яваа яваа. Яваа яваа штэ. Ганцхан яваа яваа. Яваа яваа штэ. Ганцхан яваа яваа. Элэг зүрхнээ. Би дуулж байгаа хүн голдоо оръё. Ерөөсөө. За. За. Яа яа яа. Манай сонгодог яа. Мөрөн болон Дуугаан дуу. Мишээсэн. Барьж гараа. Барьж унадаг байсан юм аа. Унаа унаа. Болж шít. Болж байгаа үстэй тий. Энэ алсан. Үнэхээр гайхалтай. Энэ алсан. Саргэн мишээсэн. За, сайхан амраарай. За За маргааш мухлан байх юм уу? Би үргэлж нээлттэй ирчихэж болох. Маргааш мухлаганд байгаад бараа нь өөрчлөх юм уу? Та хэд авьяасаа сайн бэлдвэл надаас хүссэнээ авна гэсэн шүү дээ. Энэ бууцааны шөнө ийшээ ингээд Я, маргааш уулзъя. Маргааш. За. За, баяртай сайхан амарцгаая. За ёо за. Яа, нуур уураад унаа. Цэнхэр багийн утгаар инээд хүрээд байх. Үнэн итгэлтэй бүлгээ мүлгөө жүлгөө гэж авсан чинь бодоолоонаас Би Тэр эхний өрсөлдөөн тэмцээн дээр уул нь манайхыг дунд нь орлоо гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь үгүй л юм байна л та. Гурал аймар гэнэн. Одоо тэр нөгөө нэг оноо хоёр дахь байранд орсон бол оноогүй гэдгийг мэдээгүй. Сая бас Оноотой л гэж ойлгосон сая бас өөртөө юм бэлдэж очихгүй зүгээр тэр хүний хүслийн дагуу юм хийх ёстой гэдгийг бас мэдээгүй. Юу ч мэдэхгүй очоод ингээд байгаа юм биш үү. Маргаашаас жоохон хянамгай. Тэр оноогоо анхааралтай сонсцсон байсан бол бас арай өөр. Арай өөр шүү дээ. Тэгсэн бол би шууд чамд тавч өгнө. Тэгээ хоёр эрэгтэй хоёр эрэгтэйг үлдэх юм бол энэ шал өөр байхгүй тий. Гурвуулаа чинь бас давуу талтай юм байна. Ингээд аюу юм тайван ярилцдаг, ойлголцдог баг байгаа байхгүй юу? Нөгөө багууд маань болохоор ингээд бужигнаад үсчээд те аягүй юм жоохон онгироод. За, орой минь. Орой минь. Сайн уу? Ямар дахиад даалгавартай юм уу? Үгүй. Чи авиас үзэж байгаа. За, хоол өгч байгаа юм. Тэгээ одоо нэг хоол бодоод байна. А, хоолоо идэж ярьдаг байгаа юм тий. Тий. Манай ивээн тэтгэгч компаниас өнөөдрийн ялсан багт гарын бэлэг илгээсэн байна. Оо, өн манайх нэрээ ялсан шүү дээ. Ялаад байвал бэлэг аваад ах юм байна. За, энийг бас цээжлээд авъя. Орой болгон бэлэг авъя. Нөгөөдүүлд бол ийм очоогүй тий. Гэтэ дээр бол ямар ч мэдээлэл байхгүй тий. За, ингээд багийн За, охиндоо өгч. Оо, яах юм бэ? Тий. За, хамгийн бас хүнд хэцүү. За, за. Хүнд хүчээр юмнуудыг бас давж гарсан. Баярлалаа. Зан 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 зан. За, тэгээд манай шалан цааш цааш тэмцээнүүдэд нь амжилт хүсье. За, баярлалаа. Юу давуу тал байгаа юу? Одоо маргаашийн даалгавар дээр ганц шипи мипи тий түрүүлсэн бол. Хожсон ба. Тий, хожсон. Тийм зүйл байхгүй тий. За, баярлалаа. За, баярлалаа. Ямар юм бэ? Оо, энэ чинь дахиад Оо, за энэ хагас Сая тэнд тэгээд нэг тийм үл хамаа үзэгдэх хэрэггүй л байсан юм байна шүү дээ. Энэ аймар гоё бичэн шүү дээ. Би нэг аймар идэх дуртай. За, энэ чинь байсан бичэн байна те. Тэр байсан уу? Энэ байл уу? Байсан. Байсан уу? Энэ энийг анзаарсан. Энэ бол байсан. Энэ бол байсан. Одоо сайхан усаа буцалгаал гоймонгоо тэвтээгэл болонгууд нь тэрнээсээ хийгээл эднэрийгээ усандаа дүрж идэл өглөө. Тэгэл Ямар ч асуудалгүй. За, тэгээд ямар ч байсан өнөөдөр амжилттай амжилттай. Маргааш бүр илүү их амжилт гаргая. Тэгээд Бид нартай хамт манай багийг дэмжиж байгаа бас үзэж байгаа хүмүүстээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд одоо бид бүгд унтах гэж байна. Та нар маань ч гэсэн сайхан амраарай, тэ? Ядарч унаад нүрнийхээ арьсыг зуналтлаа л юм хийлээ. За тэгээ уриа гэж чинь хожигдсон үед хэлэхэд дутахгүй байлаа шүү энэ. Хэлсэн шүү дээ хамгийн аймар. Уриагаа мартчихсан те. Үгүй би тэгээд уул нь мэдчихэл байсан шүү дээ. За. За асна ална ялна. Окей. Ална ална маргаашнаас эхлээд бужигнуулна.